Ерөнхийлөгч Баруун аймагт ажиллаж байгаа бол Монгол Улсын ерөнхий сайд хөрөсөх энэ 7 өнөрт Өвөр хангай Баян хонгор Ховаалт аймагт ажиллана. Ингээдтэн эрүүл мэнд хөдөө аж ахуй хөдөлмөр нийгмийн хамгаалал боловсруулалтын сайд нартай хамт ажиллаж тухайн аймагт тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэх юм уулзалт өнөөдөр Өвөр хангай аймагаас эхэллээ. Өвөр хангай аймагт өнгөрсөн жил мах сүү ноосны үйлдвэр шинээр ашиглалтанд орулсан. Ингэснээр аймгийн эдийн засгийн өсөлтөд эргээр нөлөөж иргэдийг ажлын байраар хангаж байна. Мөн энэ онд 10 хэр хотод хүүхэд залуучуудын ордон 150 хүүхдийн цэцэрлэг спорт зал 6 км автоцамын шинжилэл 1500 м квадрат талбайд автомашины зогсоол барих 650 айлын орон сууц барих ажил хийж байна. Энэ жил Өвөр хангай аймагт 10,000 га талбай тариалт хийхээр төлөвлөсөн тухай аймгийн удирдлагууд мэдээлэл өглөө. Энэ жил мөн уламжлалын дагуу нэг 10 орчим мянган га тарина. За 1142.4 тонн улаан буудай, 814 тонн төмсний, 117 тонн малын тэжээлийн үр шаардлагатай байгаагаас иргэд аж ахуйн нэгжүүд 714 тонн үрийн хуваарийн дагуу татчихлаад байна. Бусад одоо хөсөлтүүдийг хүнсэд аж ахуйн юмд олгосон. Ерөнхий сайд хөрөлсөх Өвөр хангай аймагт нэн тулгамдаж байгаа 6 асуудлыг эх онд шийдвэрлэн гэлээ. Орхон голын гүрийг шинээр барих Арваа хээр хотоос Улаанбаатар орох автоцамд засвар хийх, Богд сумыг шилэн кабель толбох, Хужирт суманд цэвэрлэх байгууламж барих, Харь хорин сумын ерөнхий боловсролын сургуулийн байрыг шинээр барих ажлууд орж байгаа юм а. Энэ асуудал шаардлагатай хөрөнгө санхүүг төсөвс тусгаж 2019 онд шийдвэрлэн гэсэн юм. Мөн тэрээр аймгийн удирдлагуудаа уулзаж засгийн газрыг хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийг танилцуулж төрийн албан хаагчдад үүрэг чиглэл өглөө. Монгол Улсын засгийн газар байгуулагдсанаас хойш хөрөлсөхийн засгийн газар гэж нэрлээд байгаа. Ардын засгийн газар хоёр асуудал дээр анхаарал тавьж байгаа. Нэгдүгüрт та бидний хийх ёстой ажил шүү. Нийгмийн шатрал газрыг бэхжүүлэх, төрийн албаны бүх шатнд сахилгаот, дэг журам, ажлын хариуцлагыг сайжруулах. Хоёрдугаарт эдийн засгийн уналтыг зогсоод сэргэлтийг хангах. Энэ үндсэн хоёр асуудал та бидний хамтарч хийх ёстой ажил. Засгийн газраас малын өвчнөд тэмцэх өрсөлдөлт сэргийлэх арга хэмжээ орон даяар хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд ерөнхий сайд өнөөдөр Өвөр хангай аймгийн хөдөө аж ахуйн салбар шаардлагатай тоног төхөөрөмжийг гардуулж өглөө. Үүнд бордоо цацагч, хүнсний ногооны өрлөөр, төмс, ногоо хураагч, дундааврын тарактыг гардууллаа. Мөн энэ үйл аймаг чүлхий өвчин гарсан тиймээс шаардлагатай эм тариа вакциныг чүлээл гэж өгсөн юм. Ерөнхий сайд яг одоо аймгийн иргэдтэй уулзалт хийж байна. Энэ үеэр тэдний санал хүсэлтийг хүлээвч зарим асуудлыг газар дээр нь шийдэх юм.